Гардсном Хөвсгөл аймаг Төвийн бүс, Баруун бүс, Дундгой гэдэг энэ бүсийн зөвлөгөөнүүдтэй хаалт Скватер аймагт хийж байна. Тэгээ энэ бол өөрөө зүүн бүсвэл Монгол орны ирээдүйн хөгжлийн одоо гарц гаргалгаа муу юм а гэж. Олон жилийн өмнөөс одоо Монголын экспорт импортын тэнцлийг чинь зөвхөн Тэнжэн гэдэг далайн бомтоос л манай замын үед Ирээн гэсэн энэ бомтоор л ганцхан сүлжээ байсан. Тэгвэл зүүн бүсээр дамжсан бишкектийн бомтоор дамжсан Тэнжэнээс 1000 км ийм ойр одоо далайн гарцтай болох юм бол Монгол улс одоо эдийн засгийн хоёр дахь гарцаа нэг гэж байгаа. Тэгэхээр зүүн бүс нутагт бол уул уурхайн бүтээгдэхүүн, мал аж ахуйн гол суурь гэдэг. Тэгэхээр энэ эргэлтэнд орохын тулд яах хэрэгтэй вэ гэхээр дэлхийн зах зээл л авах хэрэгтэй. Дэлхийн зах зээл гарна гэдэг бол далайтай холбогдох хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас Скватер аймгийн бичгтийн бомт бол өөрөө зүүн бүс нутгийн одоо амин сүнс. Цаашлууд Монголын эдийн засгийг нэг дахин, хоёр дахин, гурав дахин өсөх гол соц болчиход байна. Энэ бол олон жил яригдсан ч гэсэн одоо яг одоо төмөр замын асуудал, Орос Каттай хооронд холбосон төмөр зам зүүн бүсийн уул уурхайг одоо эдийн засгчлуулах энэ боломж нь нэг жуугаар онцлогтой. Тийм учраас одоо 10 сар хүрэхгүй хугацааны дараа улс төрийн сонгуул болох гэж байна. Тэгэхээр энэ сонгуул Монголын ард түмэн юу хүсэж байна вэ гэхээр бидний эдийн засгийн амьдрал ер нь юу болох гэж байна вэ? Энэ үр зээлийн асуудал юу болох гэж байна? Энэ төрийн дарамт юу болох гэж байна? Өрийн дарамт юу болох гэж байна гэж байна. Тэгэхээр энийг одоо гарцхад гаргалгаагаа бид нар стратегийн төвшөнд хилцүүлэг болгож ингэж үзэж байгаа. Тэгэхээр баруун бүсийнх нь баруун бүс, төвийн бүсийнх нь төвс, хойд бүсийнх нь хойд бүсгээ хийж гэж байна. Гэхдээ зүүн бүсийн одоо эдийн засгийн форумын онцлог бол зөвхөн зүүн бүс биш. Монголын эдийн засгт онцгой байр суурь үзүүлсэн ийм одоо гарц гаргалгаа бий болно. Тэнийг бид нар одоо 24 оны сонгуульд мөрийн хөтөлбөртөө оруулж одоо бүх одоо судалгаа тооцоог оруулна. Ингэснээрээ өөрөө Монголын эдийн засаг бол одоо маш богино хугацаанд сэргэх юм боломжтой гэж байна. За цаашлуул төрийн дарамтыг багасгах, өрийн дарамтыг багасгах гэдэг чинь тэр өрийг төлөхийн тулд ямар нэгэн эдийн засгийн гарц гаргалгаанууд хэрэгтэй. Тэрвэл зөвхөн уул уурхайн бүтээгдэхүүнийг хараад байх биш, нүүрс зарад байх биш. Дэлхийтэй яаж холбогдох юм? Хөдөө аж ахуйгаа яаж дэлхийтэй холбох вэ? Газар тариалангаа яаж дэлхийтэй холбох вэ? Боловсролоо эрүүл мэндэ яаж дэлхийн төвшөнд гаргах гин гэхлээр бол гадаад далайлах асуудал байна. Тийм учраас зүүн бүсийн эдийн засгийн форум бол өөрөө Монголын эдийн засгч томоохон нөлөө үзүүлэх тэр гарц гаргалгааг ярьж гараад онцлогтой байна. Тэ өнөөдрийн илтгэлүүл одоо ялах ялан нэхээс илүү яг ард түмэнд юу хэрэгтэй вэ нүү төрийг хийж чадах юм бол хүний хүсэн хүлээж байгаа зүйлийг хийгээд байх юм бол ялтууд дараалал ирнэ л гэдэг нь баталж өгөх ёстой. Бид бол нөгөө чадхаа амлын амснаа биелүүлнэ. Өвгүй нутагтаа сайхан амьдрыг гэсэн ийм хөтөлбөрүүд энэ үнд цөл дээр нэгдэж байгаа учраас энд бол хагарал батрал гэж байдгүй. Энд тэмцэл тулаан гэж байдгүй. Зөвхөн зорилгынхаа төлөө явсан. Тэгээ зорилгодоо хүрж байгаа учраас дараагийн зорилг нь ард түмэн хүсэн хүлээдэг. Дараагийн зорилгыг нь биелүүлчихэнгүүт илүү дараагийнх нь. Өнөөдөр бид нар жижигхэн одоо дахин төлөвлөлт гэдэг юм уу орон сууц болох хөтөлбөр ярьж байсан бол өнөөдөр далайд гарах асуудал яриад байна. Монголын эдийн засгт нөлөөлөхөц зүүн бүсийн эдийн засгт нөлөөлөхөц зорилго тавьж байгаа учраас өмнөх бидний бүх хэлжсэн зүйл амлажсэн зүйл биелж байгаа учраас ард хүмүүс энэ одоо хүмүүс чинь гэрээ засаа төрөө зас гэдэг шиг аймгаа зассан, сумаа зассан, одоо зүүн бүсээ засах юм байна. Үүд Монголын одоо эдийн засгт онцгой хөв нэмрүүлэх, оруулах энэ санаа эндээс гарч байгаа юм. Энэ бодит юм байна, тооцоон галтсан юм байна гэсэн энэ зүйлийг бол хүмүүс нэгэн зэрэг нэгэн дуугаар хүлэн зөвшөөрч яана л гэж ойлгох хэрэгтэй. Сайхан зүйлийг аливаа зүйлийг олохын тулд бол тэр утсан үүдрийг хөөдөх таанах ш түгэл төрийн өмчийн засаглалтай л очдог. Тэгэхээр өнөөдөр төрийн өмчийг задлах хэрэгтэй, эдийн засгийг либералчлах хэрэгтэй. Хүн ховынхаа өмчийг хов нийлүүлсэн хөрөнгөөс авилгал авна, авилгал өгнө гэсэн асуудлууд байхгүй шүү дээ. Яаж юм нөхлөөр төрийн хүчээр Монголын баялыг барьчаад тэрийг одоо авилгажуулж тэрнээс нь хохирол нь одоо үнийн өсөлт, өнөөдөр инфляцийн түвшин, ядуурл бол ерөөсөө их суур нь авилгал, авилгалын их суур нь болго төрийн өмчтөл ирж байгаа. Тэгэхээр эдийн засгийг маш хурдан либералчлах хэрэгтэй, төрийн данхар төрийг одоо багасгах хэрэгтэй. Саяхан 2000-аас 96-аас 2000 онд 9 ямтай болж исэн бол өнөөдөр 22 сайттай. 100 яман 60 хон гэж. Ард түмэн юу хүсэж байгаа юм? 22 сайдыг огч хүсээгүй. Тэгтэл ч 22 сайд болоод яаж ийм нөхлөөр 16 онд ярьжсэн нэг хүнд оногдох өрийн хэмжээ 15 сая гэж ярьжсэн бол 22 сайдтай болоод тэр нь 14 ч юм 13 болоогүй. Бүр 30 сая болцсон. Ийм байна шүү дээ. Нөгөө долларын ханш 2 дахин 3 дахин өсчихсэн. Эсвэргээрээ юмны хүн өсчихсэн. Тэгэхээр сайд нэмэгдэхгүй
төрийн бүтэц данхайхгүй, төрийн өмч данхайхгүй, тэгээ хувь хүний эрх чөлөөг дээдлсэн эдийн засгийг чөлөөлж өгөх ёстой шүү дээ. Өнөөдөр ингээд махны өнөг чинь Улаанбаатар хотод хөдөөгийн малчд тэрэ байжаад ирэх юм бол 21 аймаг 300 хэдэн суманд таатай орчин бүрдчих юм бол Улаанбаатар төгжрөлгүй байна. Улаанбаатар утаагүй байна. Тэгтэл Улаанбаатарын хэдэн хүний жагсаас айгаа засгийн газар махны өнийг төдөөс дээш гаргахгүй. Тэр засгийн газар байрснараа бүх хөдөөгийн малчдын хөдөөгийн бүх хөгжлийг боомлж байгаа гэдэг мэдэхгүй. Тийм учраас одоо бүх нефтийн үнийг, махны үнийг чөлөөлөх хэрэгтэй. Эдийн засгийг маш хурдан өргөжлөх хэрэгтэй. Төрийн бүтцийг задлах хэрэгтэй. Төрийн одоо энэ данхар төрийг маш багасгах хэрэгтэй. Ингэх юм бол төрийн албанд одоо 200 мянган хүний татвар төлөгчдийн мөнгөөр цалинжуулчих тэднээс юу хийж байна? Хийгээд юу бидний амьдралд авчруу. Бид нэг хорогод байгаа өхөөс энгийн иргэд ядууруулаад байгаа өхөөс төрийн юм нэмэгдсэмэл энгийн юм байна. Төрийн бүтц багасгацсан ар түмэнд нөгөөх нь оногд навчнаа гэсэн. Тэгэхээр бидний одоо барьж байгаа стратеги бол одоо стратегийн засгийн газрыг гаргаж ирэх хэрэгтэй. А ер нь бол энэ олон жилийн энэ буруу явсан өвчний шок бол тийм амархан засагдахгүй. Тийм учраас нилээд эрсдэл үүссэн, нилээд хүчтэй бодлого явуулж ирсэн. Тэр 96 онд Инх сайхны засгийн газар шиг тэр одоо 92 онд та өмч хөвчлөлийг хийжсэн шиг ийм одоо маш хүчтэй бодлого хэрэгжүүлж ийм Монголыг энэ өрнөөс эдийн засгийг сэргээн өөхөөс зүгээр хөөрөх юм нь хүн таалагдах бодлого явуулаад бол улам л доош ороод байна өөхөөс дээшээ гарах юмч боломж байхгүй гэж хэлж байгаа. Уу яг хоёр нь дэлхийдээ эрчим хүчийг үйлдвэрж байгаа гол зүйл нь хөрн нүрс байна. Тэгэхээр Монголд одоо хөрн нүрсийг вагоноор машинаар тээгээд байх юм уу? Эрчим хүчнийхээ эх усүр дээр цахилгаа үйлдвэрлэх юм бол Монголын ханган хад экспорт боломжтой гэсэн энэ санааг илэрхийлж байгаа. Тэгэхээр одоо түүхээр зөөгөөд байх юм уу? Одоо тэрийг боловсруулж болох юм. Гэхдээ эрчим хүчч өөрөө мөн л адилхан ялгаа байхгүй. Гэхдээ ер нь бүх эдийн засгийн өсөлтийн үндсэн үндэс нь бас л юун дээр дулааны их усүр үе захилгааны их усүр дээр байдаг байхгүй. Одоо ингээ үйлдвэрлэл хөгж захилгаан дулаан үйлдвэрлэл захилгаан. Тийм учраас захилгаан хаана хямдрах вэ гэхэлэр тэр захилгаан үйлдвэрлэдэг хөрөн нүүрсэн дээрээ бий болж ижил хамгийн бага өртөгтэй захилгаан байна. Хамгийн бага өртөгтэй захилгаан бий болчих юм бол Улаанбаатар заавал нүүрс төлөөд байхгүй. Бүгдээрээ тавар халдагч байж болно шүү дээ. Бүс нутаг өөрөө үйлдвэрлэл хөгжих. Хөдөө аж ахуйг нь хөдөө аж ахуйч өөрөө захилгаан хэрэглэнэ. Мал аж ахуйч өөрөө захилгаан хэрэглэнэ. Уул урхаж өөрөө захилгаан хэрэглэнэ. Захилгаанаа импортоор авж байгаа захилгаан нь үнэтэй болохлоор өртөг өндөр болохлоор эдийн засгт өгөөж нь байгаа. Тийм учраас хамгийн эхлээд эрчим хүчний асуудлыг шийдэх ёстой гэсэн санаа хэлж байна.